За хувьсгагүйдлийн элементүүдийн тухай бүгдээрээ ярилцъя. Хувьсгагүйдлийн одоо тэр хэлхэнд хэд хэдэн элементүүдийг хэдүүлээ залгаж болно. За тэдгээрээс дурдах юм бол идэвхтэй эсэргүүцэл R энэ маань ямар нэгэн байдлаар хугацаатай хамааралтайгаар өөрчлөгддөггүй. Гэтэл конденсаторын нэг юм эсэргүүцэл идэвхгүй эсэргүүцэл гэж байна. Тэр нь багтаамжид эсэргүүцэл гэж явдаг. Нөгөөх нь оромог гэж байдаг. Бидний соленоид гэдээ үзчихсэн санаж гинөө. Оромог маань өөрийн гэсэн бас эсэргүүцэлтэй идэвхгүй эсэргүүцэлтэй байдаг. Идэвхтэй болон идэвхгүй эсэргүүцлүүдийн хоорондох ялгаа нь юу юм бэ? Идэвхтэй эсэргүүцэл R нь хугацаанаас хамаарахгүй. Хугацааны альч акшнд тогтмол утгатайгаа байна. Нэгэн хэвэндээ байна. Гэтэл XC, XL2 багтаамжид болон индукцэд гэж ярина. Эсэргүүцлүүд маань хугацаанаас хамаарч өөрчлөгдгөөр онцлогтой учраас идэвхгүй байх нэ. Идэвхгүй. Энэ нь идэвхт байх нь. Хувьсгагүйдлийн хэлхэнд идэвхт эсэргүүцэл индукцийн оромог ба конденсатор зэргийг залгадаг гэж. За оромог, конденсатор идэвхтэй эсэргүүцэл R-ийг залгадаг байх нэ. Тэдгээрийн эсэргүүцлүүдийг R, XC, XL гэж илэрхийлдэг. XC, XL2 маань хоёулаа тодорхой хэмжээний эсэргүүцэл учраас түүний нэг чинь Ом. Омега маань радиан секунд. За омега бол тэр үндсэг хурдаар илэрхийлэгдэж байна. За өөр юу гэж ярих вэ? Цикл давтамж гэж ярьж байна. Нэг цикл давтамж гэж хэлье. Цикл давтамж. За тэгээд XC-г болохтой бүгдээрээ нэгийг хуваах нь цикл давтамж тэгээ C буюу багтаамж гэж болдог байх нь конденсатортой холбоотой учраас. За конденсатор маань өөрийн гэсэн багтаамжтай багтаамжийг C үсгээр тэмдэглэдэг болохыг бүгдээрээ саны түүний нэг чинь фарад байсан тийм ээ. Том нэгж учраас бүгдээрээ нанофарад, микрофарад гэх мэтчлэн 10-ын хасах зэргүүдийг ашигладаг. Энэ дээр юу байгаа вэ гэхээр энэ индукцэд эсэргүүцэл. За оромгийн эсэргүүцэл цикл давтамжийг L-ээр үржүүлж олдог байх нь. L маань индукцлэл байсан. Бүгдээрнгийнхэн санаж байгаагаар. Индукцлэл. Ингэж олдог байх нь. Эдгээр нэг чинь Ом. За энийг ойлгосон баг гэж найдаа бүгдээрээ. Индукцлийн нэгж Генри, C-гийн нэгж фарад, энэ нэг чинь энэ. За тэгээд омегагийн нэг чинь цикл давтамж радиан секунд, энэ хоёрын нэг чинь Омор илэрхийлэгдэх нь байх нь. Эдгээрийг бүгднийг төр зурхандаа багш нь арилгач идөө. Хэлхэнд яаж тэмдэглэж харуулах вэ гэхээр нэг нь оромог учраас нь оромог хэлбэртэй, конденсатор учраас ийм хэлбэртэй. Тэгээд идэвхтэй эсэргүүцлийн тэмдэглэгээр харуулах нь байна. Хувьсгагүйдлийн хэлхэнд Омын хуулийг элемент бүрт бичиж болдог. За санаж байгаа бол хүчтэл тэнцүү гүйдлийн хүчийг үржих нь эсэргүүцэл. Энэ бол идэвхт эсэргүүцлийн Омын хууль. Нөгөө хоёр идэвхгүй эсэргүүцэл дээр Омын хууль бичнэ гэвэл за багтаамжид эсэргүүцэл байх юм бол за би энийг бүр багтаамжид гэж бичээд өгье. Багтаамжид хаанаас санах вэ? Багтаамжтай гэдгээ саная. Энэ болохоор индукцэд эсэргүүцэл. Индукцэд эсэргүүцэл. Багтаамжтын хувьд Омын хууль маань VC тэнцүү, IC-г үржих нь XC. За тэгээд оромгийн хувьд VL тэнцүү, IL-ийг үржих нь XL байдаг байна. Энийг битгий мартаарай. Эдгээр гурвыг ямар нэгэн байдлаар шууд холбоод нийлбэр эсэргүүцлийг нь ол гэхээр нэгийг хуваах нь эсвэл бол шууд хооронд нь нэмдэг шиг бас тэгж хамаагүй нэмж болохгүй. Энэ гурван эсэргүүцлийг нийлүүлсэн нэг эсэргүүцлийг юу гэж ярьдаг вэ гэхээр бүтэн эсэргүүцэл буюу импеданс гэж ярьдаг байгаа шүү. Импедансыг хэрхэн яаж олох вэ? Давтамж ихсэхэд индукцлийн эсэргүүцэл ихсэж. За L-ийн эсэргүүцэл буюу XL давтамжтай холбоотойгоор ихснэ. Яагаад? Омегаг үржих нь L юм чинь. Багтаамжид эсэргүүцэл багасна. Яагаад? XC тэнцүү нэгийг хуваах нь омега C гээд яг цикл давтамжтайгаа урвуу хамааралтай байгаа учраас ийм. Нөгөөтэйгөр давтамж болон цикл давтамж хоёр маань хэрхэн яаж холбогддог вэ гэдгийг би сануулвал 2PF гэж хоорондоо холбогддог байгаа. Тэгэхээр энэ хоёр маань шууд хамааралтай байх нь байна. Тэгэхээр энэ давтамж ихсэхэд энэ маань ихсэн багасна. Иймд R эсэргүүцлийг хэвтэй вектороор. За. Импедансыг олохын тулд бүгдээрээ вектор арга ашигладаг байна. За R эсэргүүцлийг хэвтэй вектор буюу нэг ийм вектор ашиглаад зурчие. XL-ийг дээш чиглэсэн. Яагаад дээш чиглэсэн? X-дэг учраас. Ингэж XL гэж ингэж тэмдэглэдэг байх нь вектороор.
За тэгээд xc-г доош чиглэсэн босоо вектороор дүрсэлдэгэ гэсэн байна. За энэ бол миний xc байх нь. Энийг би нэг өөр өнгөөр явъя. Жохон маяглаа хэдүүлээ. Ингээд явчих. За тэгвэл ийм вектороор дүрсэлдэж шүү. Цуваа холбосон хэлхээний нийт эсрэг үйлчлэг олоо гэх юм бол энэ вектор диаграмма бүгдээрээ ашигланаа. За дээшег нэг вектор, доошоогоо нэг вектор байгаа юм чинь энэ хоёр векторын ялгарыг хэрхэн яаж авах вэ? xl-ээс хасах нь xc гэдэг. Тэгвэл энэ хоёрын ялгар дээрээс гарч ирсэн нэг ийм богинохон вектор гарч байна. За тэр маань xl хасах нь xc байх нь байна. R маань ямар нэгэн зүйлтэй одоохондоо хутгалтахгүй байгаа учраас ийшээгээ ингээд байж байна. Энэ хоёрын нийлбэрийг хэрхэн яаж болох вэ? За энийг нь би магадгүй нөгөө талд нь зурвал их зүгээр юм болоо. xl xc мэдээж параллелограммын аргаар энэ хоёр векторыг бүгдээр нийлүүлээд болчихно. Ингээд болчихно. За энэ гарч ирж байгаа энэ вектор маань бүтэн эсрэг үзэл буюу импедансыг надад харуулна. Энийний тоо утгыг нь ол гэвэл бүгдээрээ яах ёстой? Пифагор дах ёстой. Z-ийн квадрат R-ийн квадрат дээр нэмэх нь xl-ээс xc-г хассан жижигхэн векторын урт тэгээд яг энийг язгуурдаар хийж гаргаж ирэх нэ. За ингэж болдог байгаа шүү. За тэгээд энэ маань өөрөө миний импеданс буюу бүтэн эсрэг үзэл. За энийг арай нэг ингэж биччихье. Бүтэн эсрэг үзлэг болохын тулд энийг ашигладаг байх нь бити мартаараа манайхаа шууд хооронд нэмэх юм уу нэгийг хуваахна гэж олдгүй байх нь шүү. Гол логик нь бол энэ тайлбар дээр явж байна манайхаа.